Бэлэглэлийн гэрээн иргэний хуулийн 276-аас 280-р зүйлд тусгагдсан бөгөөд бэлэглэлийн гэрээгээр бэлэглэгч нь бэлэг хүлээн авагчийн зөвшөөрснөөр түүний өмчлөлт тодорхой хөрөнгийг хариу төлбөргүй шилжүүлэхийг ойлгоно. Эд хөрөнгийг бэлэг хүлээн авагчид шилжүүлснээр бэлэглэлийн гэрээг байгуулсан тооцдог. Тодорхой хөрөнгийг бэлэглэхээр амлсан амлалтыг нотариотоор гэрчлүүлсэн тохиолдолд эд хөрөнгийг шилжүүлж өгөх үүрэг үүснэ. Тодорхой хөрөнгийг тусгай зориултаар хандивын журмаар бэлэглэж болно. Хандив хүлээн авагч нь хандивын хөрөнгийг зориултын дагуу эзэмшиж, ашиглаж, захиран зарцуулах бөгөөд энэ үүргээ гүйцэтгээгүй буюу зохиогчсоор гүйцэтгээгүй бол бэлэглэгч хандивлсан хөрөнгийг зориултын дагуу эзэмшиж, ашиглаж, захиран зарцуулах шаардлага хэрэгтэй. Бэлэглэгч нь өөрийн асрамжид байгаа этгээдэд амжиргааны нэн тэргүүний хэрэгцээт хөрөнгийг бусдад бэлэглэх эрхгүй байдаг. Бэлэглэгч нь бэлгэлсэн хөрөнгийн доголдлыг санаатай нуун дарагдуулсны улмаас бэлэг хүлээн авагчид учирсан гэм хорыг арилгах үүрэг хүлээдэг.